Өнөөдрийн байдлаар эрчим хүчний салбарын өвөлжилтийн бэлтгэл ажлын явц хөдөө орон нутагт 60 гаруй хувьтай Улаанбаатар хотод 90 гаруй хувьтай үргэлжлэж байна. Эрчим хүчний яамны ээлжид шуурхай зөвлөгөөнд салбарын үйлдвэр компаниудын удирдлагыг оролцуулан өргөсөн байдлаар зохион байгуулагдлаа. Салбарын хэмжээнд 2014-2015 оны өвөлжилтийн бэлтгэл ажил явцаа анхаарах асуудлын талаар ярилцлаа. Эхний хэлэл өвлийн бэлтгэлийг хангах улааны цахилгаан станцуудад 4.6 тэрбум төгрөгийн засвар шинжилгээ ажил, цахилгаан дамжуулах сүлжээ болон төгс сүлжээ компаниудад 2.3 тэрбум төгрөгийн засвар шинжилгээ ажил хийхээр төлөвлөд ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар эрчим хүчний салбарын үйлчлэлтийн бэлтгэл ажил хөдөө орон нутагт 60 гаруй хувьтай, Улаанбаатар хотод 90 гаруй хувьтай үргэлжилж байна. Эрчим хүчний дэд цайлд орж бүрэн үйлчлэлтийн бэлтгэл ажлыг 9-р сарын 25 гэхэд бүрэн дуусгах үүрэг өгч төсөн хөрөнгөд хийгдэж байгаа засвар шинжилгээний ажилд онцгой анхаарч нүүрсний өвөр төлбөрийг цаг хугацаанд нь багдуулахыг улааны цэцгээр станцуудын удирдлагуудад анхаарлаа. Мөн эрчим хүчний сайдын сонон бэл үйлдвэр компаниудын удирдлагууд хандан энэ оны 4-р сард гаргасан эрчим хүчний сайдын албан даалгаврын бэлтгэлд онцгой анхаарч ажиллахыг үүрэг болгоод үйлчлэлтийн бэлтгэл ажлыг түгнэх гол шалгуур зүйлт нь энэ албан талбарын хэрэгжилт байх болно гэдгийг анхаарлаа. Түүнчлэн цаашид эрчим хүчний үнийг үе шаттайгаар нэмэгдүүлж эрчим хүчний салбарын алдагдлыг бууруулахад эрчим хүчний зохицуулахороо тодорхой үүрэг хариуцлага хүлээж ажиллах хэрэгтэй байна гэдгийг илэрхийллээ.